Энэ бид нар ч одоо хууль тогтоож хууля хамгийн дээр дээдлэгсдэг хүмүүс юм чи хуулийн заасан заалтаараа л явъя. Хууланд бол агуулга гэж байхгүй байгаа шүү дээ. Хуулийн дээр тэртээ дэргүй цагаан дээр хараар бичсэн байгаа энэ хуулийн заалтыгаа яг баримтлаад явах нь зүв байхаа. Тийм болохоор арчилсан намын бүлгээс одоо энэ цөөнхийн бүлэг гэдэг маань өөрөө яг хуулийн дээр байгаа юм чинь энүүгээрээ явсан дээрээ гэж үзэж байна. А тэгээд нийлээд ингээд зөрчөөд ээж болохгүй шүү дээ гэж түрүү ярьж байна. Тэгвэл нийлээд хуйлаа зөрчөөд ээж болохгүй. Агуулгаа зөрчиж болж байгаа шиг хуйлаа ус зөрчиж болохгүй. Хуйлаа л бариад явсан дээр байна. За. Төсвийн зарлагын дэд хорооны дарга гэдэг бол яагаад цөөнхийн бүлгээс эсвэл цөөнхөөс тавигддаг вэ гэвэл гүйсэх засаглалын зардалд хяналт тавьдаг хамгийн том их хурлын одоо бүтцийн байгууллага юм байна. Улс их хурлын дэгийн тухай хууль гэрнэ гээд улс их хурлалт чинь өөрт нь эрх хэмжээний хууль батлах, хуулийн хэрэгжилтийг хянах ингээд эрх үүргүүд явж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар өнөөдөр энэ шинэ үндсэн хууль батлснаас тэгээ түүнээс гарч байгаа үр дүнгээс хамаарал бид нар бас дахиад эрхцүүн зохицуултуудыг тодорхой болох зайлшгүй шаардлага гарч ирчихэд байгаа юм. А түүнээс хууль зөрчих гээд байгаа юм иний тэрэ бол алга байна баясгалан гişүнэ. Гол асуудал нь юу вэ гэхээр улсын төсөв татвар төлөгчдийн мөнгийг зарцуулдаг эрх хэмжээтэй намын бүлгийн төлөөллүүд өөрөө өөригөө хянж болохгүй гэдэг логик байхгүй юу? Логик нь ерөөсөө энэ уг нь бол Монгол улсын үндсэн хуулиар олонхан засга бариад цөөнхөн хяналтаа тавина гэдэг. Яг бидний амьд гар дээрэ барих ёстой үндсэн их бол үндсэн хууль. Үндсэн хууль дээр яг ингэж зацсан байна. Энэ хуулийн заалт нь өөрөө ингэж орж ирж байгаа. Тэгэхээр бидний яриад байгаа асуудал бол ийм л юм яриад байгаа бохоггүй юу? Одоо хэрвээ хүн нам бүлэгтэй байсан бол за одоо энэ ногоо нам бүлэгтэй байсан бол эвсэл бүлэгтэй байсан бол ингээд дөрвөн бүлэг цөөнх байгаад шүү дээ. Дөрвөн бүлэг цөөнх байх юм бол хинээс сонгох юм. Бид нар хуулиа тодорхой болгох ёстой. Тэмээс хоёрдугаарт одоо засагт хамтраад орцсон. Мөнгө зарж байгаа. Татварын мөнгө зарах эрхтэй сайд нартай засаг дээр. Дээр нь их хурлын бүтц дээр хамтарчихсан. Банкны ороод хуугаад авцгаадсан. Ийм тохиротой байгаа нөхцөлд бол төсвийн зарлагын дэд тороо гэдэг бол маш чухал байгууллага. Төсвийн зарлагын дэд торооны дарга бүрэлдэхүүн болвол энэ эрх барьж байгаа олонхын энэ олоолоо болж байгаа 100 хэдэн хүний шийдэл тэн дээр гарч байгаа зардал дээр хяналт тавьж явах эрх хэмжээтэй байгууллага бохоггүй. Төсвийн зарлагын дэд тороо бол улсын төсөв, аймаг орон нутгийн төсвийг хүртэл хяндаг эрх хэмжээтэй байгууллага шүү дээ. Тэгэхээр энэ бидний хэсэг гишүүд юу гэж яриад байгаа вэ гэхээр бүр харин ч та нар нэг юм ойлгох хэрэгтэй. Эрх баригч намын гишүүд зоригтой өөрчлөлтөө хийгээд үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг улам хэрэгжүүлээд тодорхой болгоод нэг бол хуулийн эрхцүүн орчноо тодорхой болгож жинхэнэ одоо бүр яг энэ засагт байхгүй байгаа хэсэг нь энэ төсөвтөө хяналт тавиад яваач гэдэг санаачлаг гаргаад байгааг та нар бас харах хэрэгтэй шин. Үнэхээр л бид нар шинэ 30 жилдээ ороод үнэхээр л шударга зарчимтай явъя гэж байгаа бол үндсэн хуулийнхаа энэ зарчим руу явъя. Олоолаа нийлээ засаг барьж байгаа бол мөнгөө зарж байгаа бол татварын мөнгийг үрж байгаа бол хэрэгжүүлж байгаа бол энэ нь үнэтэй байна уу бага байна уу хулгай хийж байна үгүй юу бүгдийг нь хяндаг энэ эрх хэмжээтэй байгууллага бүр яг жинхэнэ энд ороогүй байгаа хэсгээсээ томьёо гэдэг ийм л саналыг бид нэр яриад байгаа шүү дээ. Тэгэхээр Арцсан намын бүлэг буюу манай энэ их том бүдүүн бүлэг 100 хэдийн бүлэг болчихсон энэ ч гэдэг манай нам дээр нэмэх нь Арцсан намын хүн нам иннээсээ гадуур хүнийг томилчихё тгүүл шудраг болох гээд байна л гэдэг байгаа байхгүй юу? Орж ирсэн хүнийг нь бол дэмжих боломжгүй л байгаа юм л та. Хүндээ биш шүү. Зарчим нь болохгүй байгаа юм. Их хурлын тухай хуулийн 27-гийн 10 дээр цөөнхийн бүлгийн гишүүдээс гэсэн байхгүй юу? Тийм учраас ингээл яриад байх хэрэг байгаа юм. Уг нь бол яг агуулга талаас нь авч үзэх юм бол бүр та нарын яриад байгаагаар яг одоо бүр агуулга талаас нь ерөө сонгодог утгаараа байна гэх юм бол энэ зарлагын хяналтын хорооны дийлэнх холбох цөөнх байх ёстой шүү. Тэгвэл тэгж өөрчлөлт хийсний дараа ярих ёстой байхгүй юу? Хуулийн дээр өөрчлөлт үүсэж агуулга талаас нь яриад иж болохгүй шүү дээ. Яг агуулгаараа харах юм бол олонхын бүлэнх нь зарлагын хяналтын дэд торонд олонх байж болохгүй шүү дээ. Хэрвээ хяналт тавьчих байгаа бол энэ чинь санал хураалтаар шийдэж шүү дээ. Тэр яг агуулга талаас нь харах юм бол бүр энэ чинь оронгороо ирэх тухай асуудал. Тэгвэл хуулийн өөрчлөлт ярих хэрэгтэй.